Балтимор балтимор хөрхөндөө баа даатханд дуртай та. Хүмүүж болохоор даардаг да. Өвсөн даагуур шургадаг да. Жив жив дуурдаг да. Жижигхэн хөрхөн балтимор да. Байлгүй. Аха. Ата соо соо. Хүүхдүүд маань ирсэн байна. Нэвтрүүлгээ эхлэе. Оо, за за. Хурдлаараа мужгаа. Тэгвэл бүгдээрээ нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Нэвтрүүлгийн ивент итгэгч Chocoboy Brand. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тогломын дэлгүүр. Хавьяастай багчаа нэвтрүүлгийн ивент итгэгч Гүнчтэй үртэй эрүүл амттан гүд чигэнвэг. Нэвтрүүлгийн ивент итгэгч дөрвөн төрлийн жимсний амттай Poco Ice Tea. Нэвтрүүлгийн ивент итгэгч гурван төрлийн амттай Alibi Өрмөн Цөр. Хадаа бүгдээрээ дараагийн авьяаслаг найзыгаа хүлээ авцгаая. Сайн мэн үнэ за. Сайн. Чамаг хин гэдэг вэ? Мөх дэлгэн. Мөх дэлгэн эднээс тээ. 7. За найз минь сандраагүй шүү дээ. Сандраку. Юунд задрах вэ те? Те. Манай нэвтрүүлгийг үздэг үү? Үздэг. Оо, ямар гоё юм бэ. За, ямар авьяасыг үзүүлэх вэ? Дуу шилэг онцог. Гурван найзтай эхлээ дуугаа дуулаад үзүүлээч. Ном сумаагсч нотог уса хамаатад элд бомба байварч их гүрнэ нэгтгсэн эзэн Чингис хаан минь ухаанд илэгвэж өч хүм бич урш өн тэнд уржиж үзлээ. Чингис хаантай айлж үзлээ. Тэмүүжин тэнтэй тоглож үзлээ. Орой саглаж үн үзлээ. Орны усан шумж үзлээ. Исэн гэнцэгтээ бид үх хайлнаа. Ерөөсөө би чиндэлтэшгүй илээ. Исэн гэнцэгтээ бид үх хайлнаа. Ерөөсөө би чиндэлтэшгүй илээ. Баа, баймги! Байдария! За, одоо шүлгээ үшгү. Тэ. Ээжийн сургаал найрсаг хөөрхөн ааштай байгуул найзууд олонтай байдаг гэсэн өөр уцааргүй нээж явуул урд насалдаг гэсэн Эрдэм ном их сурал эрхэм баян тэр гэсэн ээж надаа ингэж эрхэн загсан эрхэнлэн санаж яваарай гэсэн. Яасан гоожилгүй. Саний шүлгийг дууг ер нь хэн зааж гисэн бэ? Багш. Манай нэвтрүүлэг хинтэй гамд ирсэн бэ? Аав ээжтэйгээ. За тэгвэл найз маань гэрээгэндээ гоё мэнчилгээ өргөж болно шүү. Аав ээжтэй хайртай шүү. Ах ээжтэй хайртай шүү. За одоо тэгвэл гурван найз нь онцгой. Хов хов дуутай хонлоо дээр дэгээтэй. Наха. Зүг байна. Дахиад онцгой байгаа юу? Бага. За. Эрийн талын манг сэр эрэхгүй сахалтай. Яма. Зөв байна. Имэ. Газар доор гахаа бахтахгүй. Газар доор гахаа зулцална гэж юу? Бахтахгүй. Оо, бахтахгүй юм уу? Төмс. Зөв байна. Оо, тимэ. Оо. Бахтахгүй. За, ингэ авьяас үзүүлснээс та маш их баярлаа. Тэгээ найзгаа бүгдээрээ тоглоомын болон даварья. Тоглоомын бол маань эхэлж байна. За, бүгдээрээ азийн үүсгийг эргүүлье. Найз минь манай нэгтгийг үздэг юм уу? Үздэг. За, тэгээ үздэн чи юу нэ? Яаж ийн? Ямар санагч ийн? Гоё. Юу нь гоё юм? Билэг аваад гоё юмсан. Билэг авах гоё шүү, тэ? Тэ. За, чи энэ ундаа мэдгүй. Маань нэгтгийг үздэгч Poco Ice Tea. За, хойлонд нь Lemon-тэй Ice Tea таарсан байна. Асуултыг асуулаа. Анхааралтай сайн сонсоорой за. За, тэгвэл нь шүү дээ, тийм ээ. Жилийн дөрөв үйлрлийг нэрлүү. Хавар, цун, өвөл, намар. За, баярлалаа. Ямар гоё юм бэ? Найз минь ч гэсэн мундаг хариуллаа. Чи ямар үйлдэл дуртай? Хавар. Хавар уу? За, асуултандаа амжилттай хариулсан найзгаа бүгдээрээ дараагийн үе болох бэлгтээ доод үе дээр.
бэлгдээ доо уу маань эхэлж байна. За дэлгэцэн дээр бүгдээрээ тоо гарцгаая. Тоо болгоны хайр найз маань зориулсан гоё гинтийн бэлэг байгаа. За туштад байгаа лэрэ. 10. 10. Оо, юу вэ? Би дөнгөж зааж амд хэлсэн те. Поко айсти. За нээстэ поко айстиг үгүй найз маань гоё амтрахан уугараа заа юу. За. За мөн бас нэвтрүүлгийн маань ивэн дэлгэгч ийм гоё гарын бэлгийг авьяасаа сайн үзүүлдэг мундаг хөхт байшгүй гэж байгаа шүү. За. За. Хам. Хөхтүүдээ багчуудаа авьяасаа багчууд нэвтрүүлгийг маань үргэлжлүүлж байна. Найз маань авьяасаа маш сайн үзүүллээ. Найдтай баярлаа. Ингээд дараагийн авьяаст найзаараа уулзъя.